Өдрийн төвөд талаас сайхан хөтөлбөр хийх дараагийн бичлэг нь явагдаж байна. Зан бичлэгээр ресторан ажлыг танилцуулж байгаа бөгөөд Токио Итагава дүүрэг болно. Чибагийн Ичикава хотод байрлалтай салбаруудтай юм байна. Дөрвөн хүнийг авна гэсэн мань ажлын цагийн хувь тодорхой цагийг заахаггүй учраас өгсөн тухайн сард өгсөн хувиар хадгаа ээлжлээд ажиллах нь байна. Сарын цалин нь 25,000 ослоод 27,000 бол өсөх боломжтой. Бонус олгогддог 7 өнөгтөө 6 өдөр амардаг. Сартаа 6 өдөр амардаг илүү цаг их магадлалтай. Японы төвшингийн хувьд өдөр тутам болон бизнес левлийн төвшин төмөс хайж гинэ гэсэн байна. Энэ ярилцлага маань 2 сарын 17-нд маргааш байгаа. Тэгэхээр та бүхдээ маргаашийн 12 цагийн ажлын өдрлөгтөө орж байна. 12 цагаас ажлын өдрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцлагын хариу танилцуулагдана. Бичлэг минь бол баярлалаа. Төвшлөсөн.